Замдаа олон байгалийн үзэсгэлэнтэй газруудыг үзэж явсаар бид Говь-Алтай аймгийн нутагт ирсэн. Гэхдээ тэнд бидний хүссэн шиг үнэхээр сайхан байгаль байгаагүй. Бидний очсон газар маш халуун. Дээрээс нь өвс ургамал ховор элсэрхэг газар байсан. Удаан хугацаанд бороо орохгүйгээс болж газар бүр хатаад хагарчихсан байсан. Би үүнийг аав ээжээсээ асуутал энд юу болов ээ гэж асуутал энд сүлжилт болсон байна гэж хариулсан. Багшаа, сүлжилт гэж юу юм бэ? Сүлжилт гэдэг нь газар нутгийн ургамалжилт, хөрс бүрхүүл, усны нөөц багасах зэргээс шалтгаалан тухайн орчны экосистемийн муудах үйл явцыг хэлж байгаа юм. За, багш нь та нарт одоо нэг мэдээлэл хүргэе. Аж үйлдвэрлэлийн хурдтай хөгжлийг дагаад уур амьсгалын өөрчлөлт эрчимжиж байна. Манай дэлхий 1800 оны сүүлчээс 1.1 градус орчим дулаарч хэдэн зуун сая жилийн байгалийн тогтоц өөрчлөгдөхөд хүрсэн юм. Энэхүү өөрчлөлт нь манай оронд ч гэсэн нөлөөлж байна. Монгол орны агаарын дундаж температур 1940 оноос хойш 224 градусаар нэмэгдсэн. Үүнээс үүдэн ган зудын давтамж ойртох болсон. Жилийн нийт хурд хунцны хэмжээ 7%-аар багасаж мөнх цас мөсөн голууд хайлж эхэлсэн. Бэлчээрийн ургамлын зүйлийн бүрдэл цөөрч, нургац муудан сүлжилт эрчимтэй явагдаж бэлчээр доройтоход хүрсэн юм. Нийт бэлчээрийн 65% нь унаган төрхөөсөө өөрчлөгдөж тодорхой хэмжээгээр Сүлжилтэд юу нөлөөлж байна гэж бодож байна, хүүхдүүд ээ? Сүлжилтэд юу нөлөөлж байна гэж дараах зүйлсүүд нөлөөлдөг байх нь. Уур амьсгалын өөрчлөлт, хог хаягдал, байгаль орчноо сүйтгэх, үзэсгэлэнт байгалийн нөөцийг ашиглахгүй байх зэрэг нөлөөлдөг байх нь. За, цаг үеийн өөрчлөлт нь глобал дулааралт, хөрсний чийгшил багасах зэрэг цаг үеийн өөрчлөлт нь сүлжилтэд ихээхэн нөлөө үзүүлж байна. Тусгаарласан орон нутгийн хурд хунц нь буурч дулааралт нэмэгдсээр хэт хуурай газар нутгийн хэмжээ өсдөг байх нь. Хүн төрөлхтөний үйл ажиллагаа, хүндэтгэсэн тариалан, мал аж ахуй, ой модны хоргодол зэрэг үйл ажиллагаа нь хөрсийг хэт зүлгэж ургамалгүй болгохоос гадна газрын хиймэл хучилтыг устгахад хүргэдэг байх нь. Газар ашиглалт, байгалийн нөөцүүдийг зохисгүй ашиглах, газар тариалангийн хэт өндөр эрэлт, ой модыг огцом тайрах нь хөрсний элэгдэл, усны хомсдол зэрэг эрсдэлийг бий болгодог. Хөрсний эвдрэл, хөрсийг олон дахин боловсруулж усжуулах нь хөрсний бүтэц алдагдахад хүргэдэг байна. Үүний үр дүнд ургамал ургах нөхцөл хүндэрч сүлжилт явагддаг байх нь. Соёлын дадал хэвшил, газар тариалан, мал аж ахуй, уламжлалт зохисгүй дадал нь хөрсний элэгдлийг түргэсгэж сүлжилтэд нөлөөлдөг байх нь. STEM боловсрол ба сүлжилт. STEM боловсрол нь шинжлэх ухаан, технологи, инженерчлэл, математикийн мэдлэгийг ашиглан сүлжилттэй тэмцэхэд чиглэдэг. Шинжлэх ухаан нь сүлжилтийн шалтгаан, үр дагаврыг ойлгож, хөрс хамгаалах, усны менежмент зэрэг шийдлүүдийг боловсруулна. Технологи нь сэргээгдэх эрчим хүч ашиглах, усны нөөцийг үр ашигтай ашиглах технологиудыг хөгжүүлнэ. Инженерчлэл нь хөрс доройдлоос сэргийлэх бүтээн байгуулалт, ус хадгалах системүүдийг хэрэгжүүлнэ. Тогтвортой хөгжлийн бодлого ба сүлжилт. Тогтвортой хөгжлийн бодлого нь байгаль орчныг хамгаалах, нийгмийн сайн сайхан байдлыг дэмжих зорилготой. Үүнд ногоон эдийн засаг, нөөцийн зохистой ашиглалт, хөрс хамгаалах зэрэг орно. Ногоон эдийн засаг нь байгаль орчинд ээлтэй технологи, сэргээгдэх эрчим хүчийг хөгжүүлэх. Нөөцийн зохистой ашиглалт нь ус, газар тариалангийн нөөцийг үр ашигтай ашиглах. Хөрс хамгаалах нь хөрс доройдлоос сэргийлэх ой нөөцийг хамгаалах. 21-р зууны чадамж ба сүлжилт. 21-р зууны чадамж нь оюун ухаан, технологийн мэдлэгийг ашиглан шийдвэр гаргах чадварыг сайжруулдаг. Шийдвэр гаргах чадвар нь сүлжилттэй тэмцэх стратегиудыг зөв тодорхойлж хэрэгжүүлэх. Эсэргүүцэх чадвар нь болохоор бидний амьдралд нөлөөлж буй байгалийн өөрчлөлтөд дасан зохицох. Байгаль орчны мэдлэгтэй байх гэдэг нь байгаль орчны талаар мэдлэгтэй байж тогтвортой амьдрах арга замыг хэрэгжүүлэхийг хэлж байгаа. Сайн уу, найзууд аа, та нар сүлжилтийн талаар мэдэх үү? Сүлжилт гэдэг нь ургамлаар бүрхэгдсэн газар үржил шимгүй болон хувирах үзэгдлийг хэлдэг. Нэгдсэн үндэсний байгууллагын тодорхойлсноор цөлжилт гэдэг нь уур амьсгалын өөрчлөлт болон хүний үйл ажиллагааны хүчин зүйлсийн нөлөөгөөр хэт хуурай, хагас хуурай нутаг дэвсгэрт газрын үржил шим муудах буюу газрын биологийн болон эдийн засгийн хүртээмж багасахыг хэлдэг. Цөлжилт нь Нэгдсэн үндэсний байгууллагаас гаргасан 17 зорилтын 15 дахь нь буюу хуурай газрын экосистемийг хамгаалах зорилтод багтсан байдаг. Сүүлийн жилүүдэд дэлхий дахины уур амьсгалын өөрчлөлт дулаарлаас хамааран ган гачиг тохиолдох нь олширч, хүний хэрэгцээ, хүний байгаль орчинд үзүүлэх нөлөө их болсноор цөлжилтийн аюул нүүрлэх болсон. Манай орны нийт газар нутгийн 76.9 нь цөлжилт, хөрсний доройтолд ороод байна. Үүний 87% нь хүний буруутай үйлдлээс шалтгаалдаг. Цөлжилт бол дэлхийн тулгамдсан асуудал. Гэвч STEM боловсрол тогтвортой хөгжлийн бодлогоор бид энэ асуудлыг шийдэж чадна. Шинжлэх ухаан, технологи, инженерчлэл, математикт суурилсан шийдлүүдээр хөрсний доройтолтой тэмцэж, усны нөөцийг зохистой ашиглаж, байгальд ээлтэй инновацийг хөгжүүлэх боломжтой. Боловсрол бол ирээдүйн түлхүүр. Бид хамтдаа тогтвортой хөгжлийг бүтээж, цөлжилтийг зогсоож чадна.